Интерьер дизайнер бэлтгэх нэг жилийн эрчимжүүлсэн хөтөлбөр. Та нэг жилийн хөтөлбөрт хамрагдсанаар интерьер дизайнер хүнд байх бүхий л мэдлэг, ур чадварыг анхан шатнаас эхлэн суралцах болно. Зөвхөн практикаас гадна шаардлагатай бүхий л онолын хичээлүүдийг үзэх учраас та жинхэнэ мэргэжлийн дизайнер болно л гэсэн үг. Суралцаж байх хугацаанд үйлдвэрлэлийн болон дизайны дадлага хийх ба энэ танд өөрийн эзэмшиж буй мэргэжил, салбарын талаарх онол, мэдлэг ур чадварыг таниулах. За, тэгэхээр одоо судлах программуудын талаар товчхон танилцуулъя. SketchUp. SketchUp нь одоогоор хамгийн хялбар ажиллагаатай хүчирхэг 3D програм хангамж юм. 3D Max. 3D Max бол 3D загварчлал. Хөдөлгөөнт дүрс, найруулга, рендерлэхэд зориулагдсан тусгай програм хангамж бөгөөд энэ программыг видео тоглоом, анимэйшн, телевиз, сурчлаганд ашигладаг. AutoCAD. AutoCAD бол үндсэндээ вектор чиглэгдсэн зургийн програм ба энгийн объектууд болох шулуун, хойс шулуун, тойрог, мөрий болон текстэн дээр суурилах бөгөөд эдгээр нь эргээд хүнд хийц бүхий 3D объектын суурь болж өгдөг. Lumion гадаад болон дотоод орчны нарийвчилсан дизайн. Орон зайн үзэгдлүүдийн фотореализмыг боловсруулахад хамгийн тохиромжтой програм юм. Хэрэгтэй мэдээлэл байсан гэж найдаж байна. Илүү дэлгэрэнгүй дээрх линкээр аваарай.